Бид нар хадгаламжийн хүүг жишээлбэл хэсэг одоо тэгээ хадгаламжийг мэдүүлж таниулахын тулд татварыг хөнгөлж байсантайгаа адилхан энэ хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүн гэдэг юмыг таниулахын тулд, арилжаанд идэвхтэй оруулахын тулд энэ арилжааны дундаас татдаг татвар байхгүй болох ёстой байхгүй юу? Энийг төрдөө хөнгөлөх хэрэгтэй байгаа. За, одоо жишээлбэл нээлттэй хөрөнгийн бирж дээр арилжаалагдж байгаа дээр бол 90% хөнгөлөлт үзүүлээд энэ дээр 1% татвар авч байгаа. Тэгвэл өнөөдөр бид нар ингээ анзаарах юм бол биржийн бус зах зээл буюу яг энэ бондын зах зээл дээр маш их бонд, маш их мөнгөний тоо яригдж байгаа. Дээрээс нь энэ илүү хурдан өргөжих, илүү олон хөрөнгө оруулалтын бүтээгдэхүүнүүд, илүү олон бондууд гарах. Энэ дээр орон нутгийн бонд, тийм ээ. Одоо энэ топ 100 аж ахуйн нэгжийн бондууд гарч ирэх. Энэ нь өөрөө зээлийн бүтээгдэхүүнтэй өрсөлдөх, улмаараа зээлийн хүүг бууруулах энэ боломжуудыг бий болгох ёстой. Тэгэхээр энэ тал дээр бол ногдол ашиг байна уу, тийм ээ. Тэр хөрөнгийн татвар байна уу? Эднэр дээр бол төр яалтч байхгүй татварын дэмжлэг үзүүлэхээс өөр арга байхгүй. Сая хэлж байна л да, олон улсын байгууллагын бондыг, тийм ээ, гаргах боломжийг бий болгосон. Энэ бол бас аягүй том алхам байхгүй юу? Энэ бас ингээд юм яг системийн хувьд бол бас аягүй том мессеж өгч байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ мэтчлэн бодлогын түвшинд бол яалтч байхгүй оролцож явах хэрэгтэй болж байгаа.